Улаанбаатар хотын хамгийн үн цэнтэй байршлах төслүүдийг танилцуулдаг байршил нэвтрүүлэг эхэлж байна. Энэ дугаарт бид үйл хөдлөх хөрөнгийн салбарт 12 жилийн туршлагатай Master Group-ийн хэрэгжүүлж байгаа UB Tower Plus төслийг танилцуулах болно. Төслийн үнцэн мөн офисын зах зээлийн цаашдын чиг хандлагын талаар дэлгэрэнгүй ярилцгаар Master Properties Group-ийн ерөнхий захирал Ноён Дашцэрэн студид хүрэлцээрэд байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Аа баярлалаа, танд ч гэсэн. Тэгэхээр сая бас хэллээ. Ерөнхийдөө офисын зах зээлийн чиг хандлага ямар байгаа талаар ярилцлага хэлгүү. За тэгье. Яг нь томоор нь харах юм бол макро түвшиндээ офисын зах зээл бол хангалттай гардаг. Гур наривчсан судалгаагаар одоо Москва хотын 10,000 хүнд ногдох офисын талбай Улаанбаатар хотын офисын талбай хоорондоо адилхан байна гэж гардаг. Нэг талаас нөгөө талаас хэрэглэгчдийн хүсэж байгаа одоо хотын төвд э зэрэглийн буюу олон улсын тэр офисын стандарт шаардлага хангасан офисууд байна уу гэхэлэр байна. Тэгвэл тэр нь бол ихэвчлэн зарагддаггүй томоохон компаниуд гэж төрөөсөлдөг. Хэрвээ зарагдчихсан бол тэр нь их өндөр үнэтэй, хэтэрхий өндөр үнэтэй. Яг Монголын компани тоталтай байх бол зарцсангүй багтай. Тэгээд эндээс бол одоо Монгол улсын хөгжлийг бидний харж байгаагаар Монголын эдийн засгийн хөгжлийг нуруундаа үүрч яваа. Одоо 10-аас дээшжил чим үйл ажиллагаа явуулсан, татвараа төлдөг, хоригдлоо олцсон. Одоо бизнесийн хөгжлийнхөө 2-р үе шатанд гарч байгаа. Яг тэр Монгол эзэдтэй тэр одоо компаниудын хувьд бол олон улсын стандарт шаардлагыг хангасан, тэр нь бүх одоо хэрэгцээг нь хангасан офисын эрэлт байна уу гэвэл байдаг. Тийм. Одоо зах зээлийн гэп бол энэ л үсэж байна. Танах яг энэ одоо зах зээлийн гэп гэж нэрлэж байгаа. Тэгээ энэ орон зайн дээр одоо төслөө хэрэгжүүлж байгаа байхaltaа яг танай одоо UB Tower Plus-ийн онцлог гэвэл юу байх вэ? Манай UB Tower Plus нь за UB Tower төслийнхөө үржил болоод ингээд цогцны төсөл болж байгаа яг гэж байна. Шингээлээс 6 минут алхаалж очих цай. Тийм хажуудаа сэлб голтой. Сэлб гол нь ирээдүйд Улаанбаатар хотын төвөр урсах цорын ганц амралт аяллийн тийм одоо зугаалгын тийм бүс болно. Хоёрдугаарт нь зэрэгэл байдаг хүмүүс. За энэ бол одоо олон улсын юу гэдэг чанарын шаардлага одоо сайн дээд зэрэглийн чанартай олон улсын одоо офис стандартыг хангасан төлөвлөлтөй зохион байгуулалттай байхыг хүсдэг тийм. Ер нь манай төслүүд их үнэтэй болдог доо. Бид нар бол нэлээд чанартай зэрэглийн хувьд бол э зэрэглийн Улаанбаатар хотын хамгийн өндөр үнэтэй хамгийн сайн офисуудтайг адилхан чанартай тийм зэрэглэлтэй төлөвлөлтөй зохион байгуулалттай. А гурав дахь гол одоо хэрэгцээ шаардлага нь үн төлбөрийн нөхцөл байдаг. Хүмүүсээс одоо судалгаа авахлаар үгтэй за 3 сая 3 сая 500 мянган төгрөгөөр э зэрэглийн офисыг сайн байршлах маар байна. Тэгэхээр хангалттай цосолтой өстөл гэж. А манай худалдах үн төлбөрийн нөхцлүүд бол яг Монголын тэр эзэдтэй одоо яг хөгжиж байгаа тэр компаниудад зориулсан боломжийн үн төлбөрийн нөхцөлтэй байна. Төлбөрийн нөхцөл гэснээс одоо цар тахлын одоо нөлөө бас эдийн засагт нэлээд ороод ирлээ шүү дээ. Зарим хүмүүсийн хувьд яг одоо хэцүү бай, зах зээлийн хувьд бол хэцүү байна гэж аа л нөгөө талдаа үл хөдлөх одоо хөрөнгөнд тий хөрөнгө оруулах одоо чиг хандлага давамгаалж магадгүй дүр зураг харагдаад явчлаа. Та энийг одоо ямар байдлаар харж байгаа магадгүй хийсэн судалгаа байгаа бах тий. Тий. Яг нь бид нар бол энийг шалгарал гэж ерөнхийдөө харж байгаа хоёр талаас. Нэг талаас нь бол одоо барилгын төсөл хэрэгжүүлж байгаа, үл хөдлөхөрийн төсөл хэрэгжүүлж байгаа компаниудын хувь зах зээл дээр шалгуулж байгаа. Тэд нар үнэхээр одоо төслийн концепц нь одоо хэрэглэгчдийн өнөөдрийн болоод ирээдүйн хэрэгцээнд нийцсэн сайн судалгаанд үндэслэлсэн тийм концепттэй төслийн борлуулалт бол ковид шалтгаанаас хэмжээгээр бол буураг. Компанийхаа хөгжлийн ямар шатанд авсаа худалдаж авах хэрэгтэй вэ гэдэг зөвлөдүүдийг бас бизнесменүүд ярилцж байгаа санагддгийг танах одоо яг энэ дээр ямархуу бодлоготой байгаа юм магадгүй өөрийн гэсэн офстой байхын үндсэн гэвэл юу байж болох юм бэ? Бидний хийсэн судалгаагаар за байгууллагад 5-аас дээш жил 10 жил үйл ажиллагаа явуул доктортой явуулсан. За ойролцоогоор манай энэ компаниудын бараг 80% нь 20 хүртэл тийм ажилтан тавиадаг Монголын зах зээлийнх нь онцлог юм байна. Тийм одоо 10-аас дээш жил үйл ажиллагаа явуулсан 20-од ажилтнуудтай компаниудын хувьд бол офис худалдаа авах эрэлт хэрэгцээ их байна. Нэгдүгээрх нь бол энэ өөрөө хөрөнгө оруулалт болдог. Түрээслэх бол яг гоо тодорхой хугацааны дараа гарна. Тэгээд тэр бол алдагдсан боломж үзье да төсөний төлбөрөө өгөөд байна. А одоо банкны гэдэг юм уу санхүүгийн зах зээлийн одоо хөгжлийн өнөөдрийн шатанд бол офисын моргажин зээл бүх л томоохон банкуд олдож байгаа. Аа тэгээд мөнгөн урсгал талаасаа төрөний хэсгээ давтахад гээд үзэхлээр төрөний төлбөр төгч байгаа та сарда 100 төгрөг өгдөг бол тэгээд нэг 120 ч юм уу 125 төгрөг
сар болгон төлөв. А тэгээ 10 жилийн дараа та өөрийн офистөө өөрийн хөрөнгөтэй болох гэсэн болцоо тоорч байгаа. Тэгэхээр энэ бол одоо компаниудын хувьд бол нөгөө зөв одоо түрээсийн гэдэг юм одоо үйл ажиллагаа явуулах офис нь өөрөө хөрөнгө оруулалт одоо хийж байгаа нэг хэлбэр болж байгаа. А яг өөрийн гэсэн офистой байх цаа тэгээд офисын маань үндс энэ одоо цаг хугацааны явцдтэй унахгүй байх нь бас маш чухал хүчин зүйлсүүдийн нэг л дээ. Яг UB Tower Plus-ын хувьд энд байршил яригдах хэрэгтэй болох та түрүүн цус дурдлаа. Энэ байршлын давуу талыг илүү яриад өгөөч. Одоо офисуудын хувьд байх хамгийн гол шинж нь бол бизнесийн төвлөрөл байдаг. Энд тэнд байх нэг нэг одоо офисын байрлалууд биш. Аль болохоор олон офисууд нэг дороо, аль болохоор олон бизнесуд нэг дороо байдаг. Тэр төвлөрөл нь өөрөө тухайн компаний брендийг, харилцагчдыг, зах зээлийг, мөн түнш компаниуд одоо хамтран ажиллах болцоотой компаниудыг ойртуулж өгч байгаа их сайн талтай. Тэгэхээр манай UB Tower Plus-ын энэ байршлын давуу тал нь төвлөрөл. Хоёр дахь зүйл нь болохоор тав тухай юм. Ер нь одоо офисыг бол зөвхөн байшин юм уу? Бизнесээ явуулдаг одоо албан тушлаа гэж үзэхээ байсан. Офис нь нэгдүгээрт нь тухайн компаний бренд имиж нэг хэсэг болсон. Хоёрдугаарт нь ажилтнуудын бүтээмжийг нэмэгдүүлэх чиглэлтэй байх хэрэгтэй болсон. Энэ офис ямар байхаас шалтгаалаад тухайн компани ашигт орлогот бас нөлөөлдөг болсон гэдэг. Тэгэхээр тэр ашиг орлого одоо бүтээмжийг нэмэгдүүлэхийн тулд тэр ажилтнуудын аятай, тавтай, тухтай ажиллахыг бас амрах үйлчлэг авах нөхцөлүүдийг цогцоор нь бүрдүүлж өгсөнтэй. За баярлалаа. Тэгэхээр байршил нэвтрүүлгийн энэ хэсэгт төслийн ерөнхий төлөвлөлт болон офисын зах зээлийн өнөөгийн байдлын талаар, замун цаашдын хандлагын талаар Master Properties Group-ийн ерөнхий захирал Ноён Дарцрынтэй ярилцлаа. Дараагийн хэсэгт байршил дээрээс хүргэх болно. Master Group-ийн хэрэгжүүлсэн 4-р төсөл UB Tower Plus нь өмнөх төслийнхөө үргэлжлэл бөгөөд барилга хооронд хүзүүлчээр холбсон өвөрмөц шийдэлтэй. Нэвтрүүлгийн энэ хэсэгт бид барилгын чанар, хязгаарлалтын талаар дэлгэрэнгүй ярилцъя. Тэгэхээр UB Tower-ийн яг одоо барилгын ажил нь үргэлжлээд явагдаж байна шүү дээ. Хажууханд байгаа бас нөгөө одоо офисынхаа барилгатай холбогдно гэжсэн тэр сонирхолтой шийдлийнхаа талаар яриад өгөхгүй юу? UB Tower болон UB Tower Plus төсөл нь бол гэдэг цогц төсөл байгаа. Тэгээд барилгын норм дүрмийн дагуу бол 2 барилгын хоорондох зай 7-оос баггүй метр зайтай байх ёстой. Бид нар бол 2 төслөө бол хоорондоо 8 метр зайтай төлөвлөж одоо байгуулж байгаа. 2 барилга маань хоорондоо хүзүвчээр холбогдно, 8 метр хүзүвчээр холбогдно. За энэхүү хүзүвч нь бол 2 барилгын хөшүүн чанарт нөлөөлөхгүй тусдаа элементээр төсөллөгдөж баригдаж байгаа. Яг UB Tower-ийн маань байршил нь сэлб голын иргэдээр байгаа шүү дээ, тий. Тэгэхээр энэ утгаараа бас нөгөө хөрсний бүтэц одоо барилга барихад хэр зэрэг хүндрэлтэй байсан бэ? Энэ асуудлуудыг нь яаж шийдэж өгсөн юм бол? Тавар намрын үлрэлт ч юм уу эсвэл бид нэр одоо сэлб голын хөвөндө барилж байгаа. Үүнээс шалтгаалаад бороо хур ихтэй үед бол голын усны төвшин нэмэгдэх үеэр хөрсний ус бол дээшилж болно. Бид нар энэ эрсдлийг тооцоод Оросын албаны улсын одоо ус тусгаарлах материал нийлүүлдэг Technonicol брендийн одоо тусгаарлах технологиг ашигласан байгаа. Энэ төсөл технологи маань яадгүй гэхэлэр одоо Technonicol drainage system гэдэг алдартай. Ерөнхийдөө бол барилгын суурийг тэр чигээр нь EPP буюу ус тусгаарлах материалаар 2 давхар үлгэдэж авч байгаа. Өгөр онцлогтой. Мөн цаашлаад Technonicol-ийн плантер гэдэг материал байгаа. Плантер гэдэг энэ материал нь яадаг вэ гэхээр хөрсний одоо барилгын дулаалгын материалыг гадны одоо уснаас болс сэргийлж хамгаалдаг. Хоёрдугаарт бол гаднаас орж ирж байгаа усыг шууд барилгыг тойруулаад одоо явуулах тийм одоо шийдлэр зохиомжлогдсон ийм материалыг ашигласан байгаа. Тэгэхээр ерөнхий хязгаарлалтын талаас бас танилцуулаад өгвөл барилгын чанар одоо сайн байх, те стандартууд сайн хангагдсан байх нь чухал байдаг шүү дээ. Тэгэхээр хязгаарлал талаас нь бас юуг илүү онцлох хэрэгтэй гэж бодож байна? Хязгаарлалын хувьд бол бид нэр цөм төлөвлөлтийг одоо төлөвлөж барилгаа бол барьж байгаа. Цөм төлөвлөлт нь яадаг вэ гэхээр одоо барилгын хөшүүн хана, диафрагм ханыг барилгын төв хэсэгт одоо байрлуулж өгдөг. Ингэснээрээ бол газар хөдлөлтийн нөлөөлөл аливаа одоо нөлөөлөл үүсгэд барилга харьцангуй доктортой байдаг гэдгээр онцлогтой байгаа.
юу архитектор шийдлийн хувьд бол бид нэр багнаас багны хооронд шалнаас таац үртлэх өндөр одоо өргөн цэлгэрээр цонхыг төлөвлөж өгсөн байгаа. Цонхыг бол бид нэр Германы KBE брендийн цонхыг ашиглаж байгаа. Гадны фасадны хувьд бол алюко бонд одоо метал фасадыг ашиглаж байгаа. Энэхүү метал фасад нь бол 40-50 жил өнгөгүй алддаггүйгээр онцлогтой. Тэгээд дотор сантехник цахилгааны материал дээр бол бид нэр аль болох чанартай Итали, Porsche, Aqua терм Grunt Boss брендийн одоо материалуудыг ашиглаж байгаа. Жил 50 сая төгрөгөөс дээш барлуулалтын орлоготой офис худалдан авах хэрэгцээтэй 10162 байгууллага байдаг талаар Master Group-ийн 2020 оны офисын зах зээлийн судалгаанд дурджээ. Төсөл хэрэгжүүлэгчлийн зүгээс эдгээр байгууллагын хэрэгцээ шаардлагаа хэрхэн тодорхойлж, хөрөнгө оруулалтыг хэрхэн шийдсэн талаар хөрөнгө оруулалт хариуцсан захирал цогт байртай ярилцлаа. Ubitower Plus төслийн хөрөнгө оруулалтыг яг яаж шийдсэн байна? За, манайх бол ер нь бол офисын төслийг ер нь ийм загвараар хэрэгжүүлдэг. Эхлээд өөрсдийн өрөнг, өндөрөө бонд, тэгээд банкны зээл ийм схемээр явуулдаг. Тэгэхээр энэ Ubitower Plus ч гэсэн ер нь бол ийм зарчмаар шийдэгдсэн. Анх барилга эхлэхэд за эхлээд нэлээд явж байгаа. Тэгээд барилга угсралтын ажил эхлэхдээ зэрэгцээ бид төр Монголын хамгийн анхны үл хөдлөх хөрөнгө рүү хөрөвдөг хайбрид бонд гэж гаргасан. За энэний үрэнд бол 4 тэрбум төгрөгийг бол босгосон. За энэ дөр өөрсдийн өрөнгө оруулалтаа нэмээд одоо бол банкны зээлийн судалгаа эцсийн шатанд авчихсан. За ингээд зээлийн шийдвэр гарчгаар ерөнхийдөө төслийн санхүүжилт өөрөө 100% шидэгдчихэж байгаа. Ер нь офис худалдаж авна гэдэг одоо сонголтыг хийхийн тулд эсвэл магадгүй яагаад заавал худалдаа авах сонголтыг танай төсөл дээр хийх ёстой гэж таарж байна. За түрээс болон худалдааны ингээд давуу талыг нь харахаар ерөнхийдөө худалдаа нь илүү сүлийн зохимжтой болоод байна. За нэгдүгээрт мэдээж энэ түрээс гэдэг бол одоо шууд зардал худалдаа авч ин гэж илүү хөрөнгө оруулалт хийж байгаа гэсэн үг. За бид нар 2019 онд Ubitower нэг төсөл дээр за банкудтай хамтарсан офисын худалдаа авах зээлэр тэгэхэд нэг метр квадрат нь эргээд бодохоор 35-аас 45 мянган төгрөг төлж идэг. Гэтэл Ubitower төслийн өөрийнх нь түрээсийн үн тэгээ тиймэрхүү зэрэглэлийн офисуудын түрээсийн үн тийм байгаа. За өнөөдөртөө харьцуулахад тэнцүү байгаа ч гэсэн урт хугацаанд түрээсийн үн бол өсөж идэг. За нэг жилд нэг 5-8% өсөж байхад банкны гэрээ бол яг хугацааны турш. Тэгэхээр урт хугацаанд нэгдүгээрт хожиж чинь. За хоёрдугаарт хэрэгтэй үед өмчлөлтсөн офис маань өөрөө барьцаа болчихжээ. За тэгээ бас хөрөнгө оруулагчдийн одоо манай худалдаа авахчдын цаана байгаа хөрөнгө оруулагчдын итгэлийг нэмэгдүүлж. Жишээлбэл офис худалдаж зөв газраа одоо зөв офисоо зөв цагт нь авчих юм бол инфляцийн хамгаалт бол үл хөдлөх хөрөнгө дундаа. За орон сууц бол мэдээж жоохон төрөөс багтаа. Худалдаа үйлчлэг бол нөгөөлтөд жоохон эрсдэл өндөртэй. Тухайн худалдаа авахчд нь явуулах. Тэгэхээр яг нэг тийм голын сайн хөрөнгө оруулалт болоод байна л да. Тэгээд инфляцаа даваад ирээдүйд үнцгийн өсөх хөрөнгө оруулалт болчих. Яг худалдаж авах гэж байгаа те мадгүй сонирхож байгаа хүн үзэж авах юм бол борлуулалтын нөхцлүүд нь ямар байгаа вэ? Манай яг хэрэглэгчдэд өгөөд байгаа гол үнц нь бол A зэрэглэлийн опс барьчаад B зэрэглэлийн үнээр дэрэс нь уян хатан төлбөрийн нөхцлөөр өгч байгаа. Ерөнхийдөө манайх зах зээлийн яг ижил байршилтах опс, ижил зэрэглэлийн опсудаас 35% хям одоо бага үн тогтоож байгаа. Тэгээд захиалгын үнгээ гаргахаар тэрнээсээ дахиад 25% хүртэл одоо хөнгөлт үзүүлэх боломжтой. Тэгэхээр өөрийнхөө өсөлдөгч опсудаас одоо үннээс нь тал үнээр санал болгоод байна. 100-200 саяг гаргаад одоо шууд опс худалдаа авчих хэмжээний одоо бизнес эрхлэгчид бас төдийлө олон биш байна л да. Тэгэхээр бид нар тэднэрт нэг 3 янзын төлбөрийн нөхцөл өгч байгаа. За, нэгдүгüрт нь 15 хүртэл жилийн хугацаатай опсын моргэж. За, энийг бол одоо илүү одоо банкны шаардлага хангадаг одоо тогтмол орлоготой тэмэрхүү харилцагчдын хувьд авчихаар нөгөө төрөө хэлсэн шүү дээ, тий. Төрөөсийнхээ үнэтэйгээ ижилхэн болцдог сарын төлөлд нь. За гэтэл бас нөгөө бүөөнт төлч нь орлого бас сайтай. Гэхдээ тогтмол биш. Эсвэл банктай харьцах дургүй харилцагчд байна. А тэднэрт бол одоо хүмүүсийн харьцаанаар хувь хийцэн гээд төлбөрийн нөхцөлийг санал болгож байгаа. Одоо 24 хүртэл сарын хугацаатай. А богинохон байх тусмаа үнэ нь одоо бас илүү хямд байж болно. А гурав дахь нь гэвэл илүү хөрөнгө оруулалтын нөхцөл. За энэ хөрөнгө оруулалтын нөхцөл гэхээр илүү кэштэй одоо санхүүгийн чадамжтай хөрөнгө оруулагчд гээд шууд бэлэн төлөөд 95% хүртэл
хувийн бэлэн төлөөд хамгийн өндөр хөнгөлөлтийг авч. Нэвтрүүлгийн дараагийн хэсэгт UB Tower Plus төслийн дотоод зохион байгуулалт болон төсөл хэрэгжүүлэх хөрөнгийн менежментийн талаар дэлгэрэнгүй ярилцъя. Plus төслийн маань одоо яг танилцуулаад өгвөл яаж вэ? За, UB Tower Plus төслийн хувьд бол манай компанийн дөрөв дэх офисын төсөл байгаа. За, энэ төсөл маань бол өмнөх 3 төслийнхөө давуу талуудыг тусгасан, илүү сайжруулсан төсөл. Амуу судалгаа цорилсан төсөл байгаа. За, UB Tower Plus төсөл дээр бол бид нар MMCG-тэй хамтарч ажиллаад нийт 26 ширхэг ийм төрлийн судалгааны үндсэн дээр эхлүүлсэн байгаа. За, Улаанбаатар хотод бол 223 ширхэг офисын барилга байгаа. Үүнээс 55 ширхэг офисын барилга нь эй зэрэглэх гэж явдаг. 55 дотроо хотын төвөөс 1 км радиус байрлалтай 33 офис байгаа. 33-ийн 8 офис нь өнөөдөр 50% 50-аас дээш автомашины зогсоолтой байдаг бол UB Tower болон UB Tower Plus офисын төсөл маань 200 автомашины зогсоолтой гэдгээр онцлог давуу талтай. За, нийт 8200 метр квадрат ашигтай талбайтай 16 давхар офисын төсөл ашиглалтанд орно. За, энэ 16 давхар офисын төслийнхөө 1-2 дугаар давхарт нь бид нар үйлчлэгээний талбайгаар төлөвлөсөн байгаа. 3-16 дугаар давхартаа бол офисын зориулттай байгаа. Тэр нь болохоор 25 метр квадратаас 130 метр квадрат хүртэл офисын талбайн сонголтуудтай. Тэгэхээр эндээс одоо хэрэглэгчд маань өөрт хэрэгцээтэй офисын талбайг сонгох боломжийг нь бол нээлттэй болгож өгсөн. За, тэгээд өмнө ашиглалтанд орсон байгаа, борлуулагдаад дууссан байгаа манай компанийн 3 дахь төсөл болох UB Tower офис байгаа. Энэ офистойгоо юм хүзүүвчээр хоорондоо холбогдно. Тэгэхээр хүзүүвчээр холбогдохын давуу тал нь бол хоорондоо юм нэгэн цогцолбор барилга болоод хэрэглэгч болон офис хэрэглэгчдийн дунд бол юм бизнесийн төвлөрөл үүснэ гэж бид нар ирээдүйд харж байгаа. Өрөөний онцлог шийдлүүд гэх юм бол өрөө болгон дотроо цэвэр усны холболттой, air conditionтэй, цэцлэгэр саруулгын том цонхтой. Тэгвэл энэ болохоор судалгаагаар яг офис хэрэглэгчдийн юм хүсэмжит өрөөний шийдэл гэж гарсан. За, тэгэхээр офисын өрөөний цонхны хувьд бол таазнаас пар хүртэл тийм өндөр, багнаас багны хооронд өргөн цэлгэр юм саруулхын цонх цонхтойгоор шийдэж өгсөн. Энэ болохоор офис хэрэглэгч маань ингээд дотор нь офистод ажиллаа хийж хахад ийм шилэн басаадын өрөөнд суухаар тийм мэдрэмж өгөр тусгаж өгсөн байгаа. За, өрөөний 70-80% нь байгалийн гэрэл чөлөөтэй нэвтрэхүйц шийдэлтэй. Усны шугамны хувьд хэм бол өрөө бүрт ийм ариун цэврийн өрөөнөөс гадна цэвэр усны шугам холболт оруулж ирснээрээ офис хэрэглэгчд маань цайны булан тогтцох боломжийг бүрдүүлж өгсөн байгаа. Өрөө болгоны одоо агарын чанарт илүү ач холбогдол өгөөд өрөө болгонд бас air condition сөрлөлж өгсөн. За, ариун цэврийн өрөөний хувьд бол жижиг хуваалттай өрөөнүүд өрөөгөө юм бүтэн ашиглах хэрэгтэй байдаг учраас ариун цэврийн өрөөг нь нийт эзэмшлийн талбайд буюу коридорт нь гаргаж өгсөн. Том хуваалттай өрөөний хувьд бол ариун цэврийн өрөөг нь дотор нь цохон байгуулж өгсөн байгаа. Өнгөрсөн 7 сард борлуулалт маркетинг идэвхжүүлэлт болон барилгын ажил яг зэрэг эхэлсэн байгаа. Тэгэхэд одоо 2 сар гарын хугацаанд гэхэд борлуулалт 70 орчим хувь нь хийгдсэн байгаа. Энэ нь болохоор манай компани офисын борлуулалтын хувьд бол маш хурдтай. Борлуулалт маш хурдан хийгдэж байгаа гэж байна. Маш хурдан байгаагийн нууц шалтгаан гэх юм бол нэгдүгээр манай офисын төслийн байршил. За, хоёрдугаар үн төлбөрийн олон сонголтод нөхцлүүд, барилгын чанар, за, зэрэглэл, тэгээ хөрөнгийн менежментийн цогц үйлчилгээ. Нэмээд хэлэхэд нүүн офисын талбайн хуваалтууд бас хүмүүсийн яг хүсэмжт хуваалтууд байж чадчихаа. Нэмээд харилцагчдын бидэнд итгэх одоо барилгын компани хувьд бидэнд итгэх ихтгэл зэрэг нөлөөсөн гэж үзэж байгаа. Тэр нь яриандаа дурдлаа. Хөрөнгийн менежментийг цогцоор нь одоо үзүүлнэ гэжсэн. Энд одоо ямар ямар үйлчлэгийн багтж байгаа вэ? UB Tower Plus төслийн хувьд бол манай компани салбар нэг компани болох Master Property Management компани хариуцан ажиллана. За, энэ компани маань болохоор хөрөнгийн ашиглалт хамгаалал, цэвэрлэгээ үйлчилгээ, за, түрээсийн менежментийн үйлчилгээндээ ISO 29001 2015 чанарын менежментийг тогтолцоог хангасан байгууллага байгаа. За, хөрөнгийн менежментийн үйлчилгээнд юу юу орж байгаа вэ гэхээр, за, тухайн барилгын маань нийтийн эзэмшлийн талбайн
цэвэрлэгээ, гэрэл түүлэг, ресепшн, харуул хамгаалалт, лифт, за нэмээд байгууллагуудын хооронд нь мэдээллээр хангах, тэгээ хүргэлтийн консьерж үйлчилгээ зэрэг болж байгаа. Хотын ээ зэрэглийн бүсэд байршилтай UB Tower Plus төслийг байршил нэвтрүүлгийн энэ удаагийн дугаард онцоллоо. Бидэнтэй хамт байсан баярлалаа.